За, өнөөдөр Америкийн Нэгдсэн Улсын FAO Global гэдэг компанийн үүсгэн байгуулагч, бизнес консалтингийн чиглэлээр одоо Америкт олон жил ажилласан туршлагатай Брэндон Хьюгс гээд манай хамтрагч маань бол Монгол улсад хоёр дахь удаагаа хүрэлцэн ирсэн байна. Тэгээд Монголын жижиг дунд бизнесийн салбар, түүний дотор одоо уул уурхайн бус салбаруудад экспортын <coughs> чиглэлээр одоо хэрхэн бүтээгдэхүүнүүдээ олон улсын түвшинд гаргах уу? Тэр чиглэлээр бол бизнесийн зөвлөгөө, одоо консалтингийн үйлчилгээг бол бас үзүүлээд Монголын жижиг дунд аж ахуйн нэгжүүдийн төлөөллүүдтэй бас уулзаад ингээд явж байна. За, бид бол хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлээд Америкийн Нэгдсэн улс руу бол бас богино хугацааны сургалтуудад бол Монголоос бизнесийн салбарын болон бусад салбарын хүмүүс бол амжилттай ингээд хамрагдсан байгаа. Тэгээд хамтрагч Брэндон маань бол Монголд хоёр дахь удаагаа ирээд одоо яг энэ чиглэлүүд дээр өргөжлүүлэн ажиллаж байна. Тэгээд дараагийн уулзалтан дээр бол илүү бодитой бас үр дүнгүүд гарсан, экспортын баримжаатай компаниуд, хөрөнгө оруулалт хамтын ажиллагаанууд өргөжсөн тийм сайхан одоо мэдээллүүдээр та бүхэндээ бас хуваалцнаа. Ер нь бол бидний хамтын ажиллагааны хүрээнд бол Америкийн Нэгдсэн улс руу богино хугацааны хөтөлбөрт бол бизнесийн байгууллагын одоогоор нэг 50 орчим одоо аж ахуйн нэгжүүдийн төлөөлөл бол амжилттай ингэж Америкт зочлож, богино хугацаагаар суралцаж, бүгд одоо ингэж эргэн ирж бас өөрийнхөө бизнесийг сайжруулах чиглэлээр бол төсөл хөтөлбөрүүдийг бол хэрэгжүүлээд явж байна. За, тэгээ Монгол брэнд холбоо FAO Global компани хамтын ажиллагаа бол бас эрч хүчтэй их сайхан үргэлжлэж байна.